Сайн байна уу? Оюунлаг Монголын хамтдаа бид яриатай нэгдүгээр сувгийн харахан цэгийлч дугаар хөтлөгч та бүхэн турж байна. Энэ удаагийнхаа дугаарт бид за өнгөрсөн дугаарт өгчсэн хурам чимээхэн талаар үргэлжлэлийг мэдээллийг та бүхэнд өргөжлөлөө хүргэх болно. Өдрийн мэнд төргийн чи. За өдрийн мэнд төргийн та бүхэндээ өнөөдөр бол сайхан мэдээлэл. Сайхан ч явах те нэлээ сонин сонин мэдээллүүдтэй байж байгаа. Өдрөч юм дээр явах стандартны цаг технологи болцоо олцсонгүй тав дахь өдөр одоо өнөөдөр мэдээллийг эхэл болж байгаа шүү. Бид ярилцлагынхаа хэнт дэлхийн эрүүл мэндийн байгууллага болоод нэгдсэн үндэсний байгууллагаас гаргаж байгаа эрүүл мэндтэй холбоотой за им эмчилгээтэй холбоотой сүлээний мэдээллийг үзэгчдэд хүргэдэг энэ удаагийн мэдээлэл ямар мэдээлэл өгөр вэ? Одоо дахиад дэлхийн эрүүл мэндийн байгууллагын АЛР тэгээд аларм төвшөлт юм дэлтчлээ тэгээд энэ ч одоо он гараад 4 сард дуусаа байхад 4 дахь удаа олчлаа шүү дээ. Өнгөрсөн жил хэчин тэр айхтар аларм нэг 6 удаа л гарсан шүү дээ. Хамгийн сүүлд 12 сард дуусаа гараал сиропны тухай гараал тэгэл дууссан байхгүй. Энэ он гараал 4 болчлоо. Тэгээд 4 дахь нь одоо тэр нөгөө дэлхийн диважин гэх нэг хэдэн газар байдаг шүү дээ. Одоо Пацифик гэд ногоон талаа догоо харлууд. За энэ Альпийн нор Швейцар гэх нэг энэ хэдэн газар л байдаг шүү дээ. Дэлхийн диважин. Тэгээд нэг диважинд нь одоо тийм мохай нэг илэрцэл байна. Тэр Машалын арлууд хамгийн гоё арлууд шүү дээ. Тэнд одоо нөгөө хөөгтийн сироп илэрчээ. Гэхдээ яг тэр эдгхийн тэр төрүүчийн аларм гарч ирсэн нас Орос арилгын дараа өөр байна гэдэг чинь. Тэр чинь энэ хөөгтийн ханиадны сироп бол ерөөсө янз янзаар тарцсан байна өө. Тэгээд одоо тэнд очиж илэрнэ гэхээр ч одоо хөөгт тэр хөөгтүүдээ аваад энэ гайгүй чадалтай аялж болч л хийдэг. Энэ Европын соёлтой төрөлч бүгд л тийш явдсан шүү дээ. Пацифик арал гэж арлууд Пацифик л гэдэг шүү дээ. Амхан талаа Пацифик гэж. Бүгд л амнаас ам дамжуулал ярьдсан шүү дээ. Тийм тийм болсон. Тэгээ одоо жоолчлэл дээрээ салбарт хэчнээн л муухан нөлөөтэй байдаг шүү. Тэг тийм аларм гарлаа. Тэгээ ерөөсө дэлхийн эрүүл мэндийн байгууллага ер нь нэгдсэн үндэсний байгууллагын том том програмуудтай нийлээд ингээд. Их л том юм л хийхэр шүү. Шичлээл те яг л энэ хурам чимтэй тэмцэх төвч Америк нэгдсэн улстай дэж шүү голтой нь. Тэгээд тэр Америк нэгдсэн улсад өөрт нь амар юмдэгтэй сай чадвар спорч гэнатай л ах шиг байна. Би энийг яг тэр юу ярахаараа яри хурам чим би ийм үргэлжлэлийг ярих тэр тодорхойлоод яри гэж ингэж бодчих. Йоо болоод байна чи ерөөсөн. Гэсэн ийм л бодогдохоор л мэдээлүүд явж байгаа. Тэгээд ядчихад тэр Америкт одоо ингэж шуугаад өдөөчд хураагддаг юм. Манай тарахцсан юм шүү дээ. Тэг ихэр ч одоо би ярихаас өөр арга байхгүй. Маш их дайсан дууд тэрийг ойлгож байгаа. Гэхдээ өдгөрлө тэрэ үндсэн зорилго бол өөрсдөө үүргийг л биелүүлж байгаа байхгүй. Зорилго тавьсав вирус байхгүй. Би тэр тө тэмцдэг чимсүүд биш. Тэр тусгай юм хин тэмцдэл юм байгаа үз. Тэр том том агент хөө тэмцтгэл юм байгаа зэрүүл юм дий юм тийм битээр үл тэгээ юу болоод байна дэлхий дээр явуулаад байна манай дэндээс холбогдох юм байна уу байх нөхцөл тийм юу байна уугүй юу тийм эрсдэл байна уугүй юу гэдгийг л мэдээл хүргэхэд байгаа шүү тэр мэдээл хүргээл үйлчилж байгаа хоёр хүн гэдэг бас бүр маш сайн нэгтэлж ойлгож хөсөрлж байгаас нэг л мэдээ сонсчихор зүгээр элттэйэр гүтгээл дормжлоод ингээл дайраал дотлол ингэдэж штэ энэ хурамч юм их тэрийг үл мэдэн штэ тэг учраас дахин тэгэл би тэр бол зүгээр мэдээлж л байгаа гэсэн тэг цаарыг юм их байтал аа за тэгэхээр бид өмнөх дугаартаа хятадд нэгдсэн вирусын талаар шинэ вирусын талаар мэдээлэл хүргэжсэн ингийн нэгэн ханиадтай төстэй одоо шинж тэмдгүүдтэй илэрдэгэ гэд ярьжсэн хурамч юмний талаар ярихаасаа өмнө та бас энэ вирусын талаарх сүүлийн үеийн мэдээллийг өгөөч ягаад тэгэхээр одоо бол Монголд бол яг ханиадны үйлрэл одоо арай өнгөрцөн гэхдээ бол одоо бол ханиад багнасны хүүхдүүдийн донд томчуудын донд нэлээдгөө байгаад энэ өндөр халуурдаг за өөр ямар нэгэн шинж тэмдэггүй ингийн ханиадтай төстэй мөртлөө нэлээ өндөр хэмжээнд халуурдаг ийм одоо ханиадны төрөл байгаад байна л да. Энэ одоо яг л үзэгчдийн асуулт байна л дээ. Чи над ч гэсэн яг ийм л асуулт ирээд байгаа. Ягаад гэвэл ханиад үрэл тэгэл эргэл гэрте гараал дахиж үрэл эмлэхтэй очил битдэг. Тэгээ эмлэхт нь ороо алтгаж байсан. Ийм л нөхцөлд орчлоо. Тэгэл нөгөө хэдэн юм чи нараа яах юм бэ гэдэг нэр. Нөгөө өгч байгаа юм нь хуурамчлахаар үйлчлэхгүй байгаа байхгүй.
Cirus шууд холбоотой биш. Одоо сүүлийн үед энэ орнууд хараад байгаа энэ адил төрлийн ханиа түрэл эргэж уцаал ханиа түрэл эргэж уцаал ингээд байгаа юм чи Европ төрөс тэлэхгүй байж та. Цур нотлохоотой баталгаатай мэдээлэл. Тэгэхэр чи хуурамч юм чи Европт харьцангуй айхтар өндөр хямлтай болох байхгүй юм л. Цирус 0.12 гинүү 3 гинүү 1% хөрөхгүй юм биш шүү дээ. Гэтэл энэ ханиад маний том үеийн юмнууд ч хуурамч юм. Дэлхийн дунд чинь арга болцсон. Тэгээ Аз өмнөд Аз гэхэр 40-50 болоо явждаг зарим орн тэрнээс ихтгэсэн байна шүү дээ. Одоо миний баримтаар бол 70% өртсөн байна шүү дээ манай Монгол. Тэгээ тэр нэг гурван юм дээр л ярьсан шүү дээ тэр төрөөч цуврал дээр аллигетик гэдэг байж энэ чинь өрөвсөл намдаа хөвч намдаа ахлах юм. Тэгээ энэ групп энэ гөрөв төрч 40 юм орж байгаа. Энэ төрч дотор чинь Оросууд хяналт хийцэн байна лээ. Оросууч айхтар шүү дээ юм дээр. Эмлэгээ суур эмлэг бол сайн шүү дээ. Тэгээд 37 нь болох юм а гэсэн тагаар 3 юм дээр гассан. 3 юмных нь нэг нь өнөөдөр миний ярих гэж байгаа тэр. Тантай лээ. За тэр үү. Тэгээ манайд бол одоо тийм хяналт шалгалт энэ төр хийцэн алга байж та. Хитэн оромжлчод байна. Хитэн одоо чихэн эмнэл эрцэт төр олгож юм болох вэ гэдэг ийм юм гаргасан юм судалсан юм агент гэж байдаг гэсэн тэр нь одоо ажилт юм ажил юм. Тэр агент үнээр байгаа юм уу манай тийч энэ эргэлцэхэр л байгаа даа л да. Тэгэхээр одоо энэ дээр бол маш өндөр хэмжээнд одоо ярих хэвээр тэгээ дохой авсан шиг байна. Их хурл яриад хилчлээ. Засгийн газар яриад хилчлээ. Тэгээд хамгийн гол нь эрүүл мэндийн яам бас жоох ярьж байгаа шүү. Гэхдээ эрүүл мэндийн яам яриад явахгүй л. Яагаад гэвэл тэр эн чинь эрүүл мэндийн яамыг хянах ийм ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр засгийн газар л ярих хэвээр. Засгийн газар агент тэр хөдөлгөнг агент шүү дээ. Чи эрүүл мэндийн салбартаамаар. Тэр л ярих хэвээр. Ерөөсөө нэгцэн үндэсний байгууллага өгсөн чиглэл дээр ийг юу юм бэ гэхээр хянаад ханиадны хуурамч юм байгаа даахгүй юу? Өрөвслийн эсрэг дорн өрөвсүүлчдэг, хоолой өрөвсүүлдэг, дууш өрөвсүүлдэг, амьсгалын зам эрэхтэн бүх эрэхтэн өрөвсүүлчдэг. Тоолоо нугаачих гэдэг аргагүй эрэхтэн дөрөнгө дуудаалчдаг. Эм өгөөл байдаг антибиотик бас хуурамч. Антибиотик хийгээл байдаг, хийгээл байдаг. Тэр тур цуур хотлаа нэг нүд уурсан гайгаа боллоо гэж гараал байхгүй шүү дээ. Тэрс нөгөө цаад ням бактерийн устгах чадахгүй байгаа байхгүй юм хийж байгаа эмчилгээ. Гэхдээ ч чадахгүй байхад ч эмч нар яах юм бэ? Ястаа толгоогоо маачихаас л өөр арга байхгүй шүү дээ. Урт юм уу яад юусэ. Гэхдээ нэрийг л ааш дээр эмч нар ч байдаг л аргаараа мөр байдаг тариг толгоогоо ажиллуулад муугүй эмч нар ч тамаа эмч. Тэгтчил дийлдэхгүй эргэл тусаал эргэл тусаал. Тус тустай хүндэр тусч шүү. Энэ яаж юм гэхдээ нөгөө эмн үйлчлэхгүй болохоор эдсэс эдс талдварт амжилттай шиг цааш дарахад ирэхүүд юм байна. Систем ин барьчаад байна. Таван том систем гэж хэлж хүн бий. Энэ таван том систем гэж сөрүүлчихдэг байхгүй. Тэгэл унших нэгтгэлээ бол баяртай шүү. Өхлийн эрсдэлтэй ханиад гэдэг нь шүү. B52 гэдэг бол ороод ирсэн юм байна. Гарцаа байхгүй. Би сулрдаг. Толтол халуурдаг. Хоолой очих гэдэг. Тэгээ тав хоёр шүү дээ. Омикрон нэлний хувьд. Ийм байгаад байгаамаа. Энийг бол ардан бол ойлгох юм шиг байна лээ. Тэгээ одоо ойлголоо гэдэг яах юм? Эмч нар ойлгодог. Эмч нар ойлголоо гэдэг яах юм бэ? Наад суур эмчилдэг эмэн болохгүй байгаад чинь. Өөр яах вэ? Ямар ч арга байхгүй шүү дээ. Аа нэг ийм л хариулт өгөхөр байна та. За яагаад заавал ханиадны асуудлыг сүгсэн бэ гэдгээр за өрөвслийн эсрэг эм өвчин амдаах эмнүүд одоо тэр бүрийн танайд үйлчлж чадахгүй маш олон удаагийн давтамжтай хэрглэж байна гэсэн үзэгчдийн асуултанд хариулт олгож одоо энэ асуултыг бид сая эмчээс тодруулсан юм аа. Бид өмнөх дугаартаа за өрөвслийн эсрэг эмийг хэрэглэхэд ямар эрхтэн системд одоо хуурамч эмийг шүү эрхтэн системд дэлгэлдэг талаар бид ярьсан. За энэ удаагийн дугаартаа за хуурамч эмийг удаан хугацаанд хэрглэхэд ивэл хүний бид яагаад тасал болдгийг бид нэрийг байн хэрглэхэд ивэл эргээд одоо өвчин туссан ханиад өвчинд одоо ямар нэгэн үйлчлэл байдаггүй ма гэдэг асуудлын өрөөнд өнөөдөр бид ярилцах болно. Тэгэхээр
Үзэгчдээс маш олон төрлийн асуулт ирдэг. Ихэвчлэн сүүлийн үед асууж байгаа асуултнууд бол сая энэ ханиадтай холбоотой асуултнууд байсан. За ханиад нэм антибиотикийг маш удаан хугацаанд хэрглэж ийна багнасны үед. А гэсэн ч одоо хэсэг хугацаанд гайгүй болол ахаал нөгөөдгөө хэрэглэх шаардлагатай болоод энэ антибиотикийн төрлийн имийг ингэж удаан хугацаанд хэрэглэж болох уу гэсэн асуултнууд маш их байгаад идэг л да. Тэгэхээр энэ нөгөө бидний өнөөдрийн ярих гээд байгаа хуурамч имийн тасал болол яах вэ гэдэг сэдв рүү орж ийн гэж ойлгож байна. Энэ талаарх мэдээлэл ихлэ та тавчих уухгүй юу? Тэгээд энэ төрөөч одоо ингээд нэг хортой гэдэг имийг ярьдсан байж байгаа. А хорго мөртлөө үйлчлэхгүй гэдэг имийг ярьдсан байгаа. Тэгээд одоо өнөөдөр шууд л одоо тэр ерөөсөө тэр хор тавтар үүсгэдэг өвчин үүсгэдэг хам шинж бий болгодог. Энэ тэрийг алгасаад ерөөсөө шууд хөлдөх хурамч нь тухайл ярих гэж байна. Энэ бол одоо битэрийн цоорлын оргил хэсэг. Гэтэ антибиотикийн тухай ярина. Тэгвэл 3 групп хэллэгэд дахин давтаад хэлээд байгаа. Нэгдүгээр групп антибиотик, тэгээд тэр малярын групп. Тэгээд маляр бол манай бах байгаа учраас тэрийг бол одоо ярихгүй зүгээр дараагийн удаа антибиотикийн тухай хэлээр үргэлж ярих гэж байна. За тэр анальгетикийн тухай ярина өнөөдөр. Тэгээд анальгет гэж юу юм бэ гэхээр анальгет гэдэг чинь ерөөсөө л өрөвсөл, өвдөлт, ялангуяа өвдөлт намдах тийм л юм байгаа шүү дээ. Тэр юмнуудыг л анлигет гэдэг юм чи заавар оруулагддаг, эрцвчгддэг, тэр үтэл имлэг дотор алгаа нүүе, хүн төрөлтөд өвдөлтийн шоконд орчих гэдэг гэдлийн имлгүүдээр ашкам гэдэг таавчнаар бол мэджил байгаа. Ашкам цачтай байж идэг, төлхөөр нь ергээмжтэй байж идэг. Ийм л юм байт. За ергийн нэр нь дандаа фенталин гэдэг нэрлэгдсэн байна. Фенталин олон янзтай айлба фенталин гэж байна. Мега фенталин гэж байна. У фенталин гэдэг морфин штэй. Морфин байж байгаа энэ юм ийм үү гэж. За тэгээд энэ талын фентанил хөрчлөөрэй. Фентанилийн тухай ярих гэж анилгийн гэдэг шиг амталин. Анилгээт хэлтэй. Фенталин, фенталин гэж бас байгаа. Фетили гэж байгаа. Инстанил гэж байгаа. Тэгээ фентанил. Ингээ бас дотроо төрлөөтэй ч. Тэр гол нь ерөнхий нэр нь тэр фентанилаар л явах хэвээр тэгээд нэрлэгдсэн заримдаа МК фентанил гэд холбоо айл бүсгтэй ортолтой МК фентанил дандаа инлэгдэр байждаг. АШК байждаг. Кодын хэрэгтэй мөгөө мө цай хоо кодын хэлчээ. За C20 гэж байгаа. C20 гэд ард нь H28 гэд ард нь CHN 22 байна. 20 гэж байна. Ийм кодтай. Тийм юу. Эмчнэр бол орно. Авдагч үү. Тэгвэл сайн байна. За энэ фентанил хин уусан төөх сонир байдаг шүү дээ. Энэ анх хаан уусан гэхээр Бельгийн эрдэмтэн энэ одоо энэ мэдээ алдуулалт алгааны үеэр тэгээ энэ хүчтэй өвдөлттэй үед өвдөлтийн шокнаас гарах ийм имийг хар тамхинаас синтетик маягаар гаргаж ирж болох юм байна гэдэг нээлтийг дэлхийд нээлтийг хийсэн. Ямар нэгэн зүйл. 1960 оны юм яриад шүү дээ. Саяхны юм ярих гэдэг. За тэгтээ зэрэг өмнө нь тэр байгаад байсан. Гэтэ яг хуурагаар хэрэглэдэг ус. Шууд хартай. Шууд опиум хэрэглэдэг ус. Хайхгүй. Шууд л байглас. Тэгэл мэдээ алдвал. Ацлогч гэсэн одоо опиумор мэдээ алдвал. Тэгэл одоо байгаа ч гэсэн опиумор холцтой юм. Имлгийн кодор юм. Тийм юм уу байдаг шүү дээ. Үргэлжлүүлэл болоо. А нохой өнөртүүлдэг шүү дээ. Ташаар зөв сонирхолтой хэлчихэд нөгөө мөр хогс нохоо гэд эргэж нохойнууд байдаг. Цагдаагийн газар. Тэр нэг юм ингээ өнөртүүлчихэд тэгээд хартай бичдэг ирдэг дээ. Тэр чи яад вөхөө фентанил уусмал тэр юу хийцэн, юу тусаацсан байдаг байхгүй юу? Нэг ингийн юм тусаацсан байдаг ба. Юу тусаад үлээ. Тэгээд тусаацдаг. Тэгээд тэрийг шингэж чад ингээ юм шингэж чад өнөртүүлчихтэй зэрэг хар тамиг татсан юм уу хар тамиг хэргэлсэн байнгын хэргэлдэг хар тамиг агуулж байгаа нь дорн барайд байна.
тийм байгаах гэдэг юм. Тэгэхээр тэр бол ингээд жоохон холцсий гэдэг ингээд яваад байх юм л учраас багтаа. Ийм юм байдэ тэг. Үндсэндээ таны хэлбэл үндсэндээ хартам гэдгийг ойлгож шít тийм ээ. Анх хартам байсан дараа нь тэрийг синтетик маягаар хиймэл хартам гаргаж ирсэн байх нь бэлгийн эрдэмтнээс байх. Тэгээ тэрнээс ч хойш удаагүй тэгээд дэлхийгээр тарцсан. Гайхамшиг болсон шít. Тэр чинь ерөөсөө заавал хартам хэрэг байхгүй хартам хэрэглэхэд чартам гэх ний үйлдвэр хартамхны тархалтыг дэмжиж байгаа юм шиг ийм отог цаагаараа гараад байдаг. Агуулга өөрөөсөө хиймээ аргаар гаргаад ирэхтэй зэрэг хартамхны юу хэрэг байхгүй зүгээр тэндээс опиум аваад тэгэл ингээл хийдэг юм л опиум хийм л опиум. Үнгээ гаргаад энэ зэрэгс эмлэх төрн тархалтаагаар тараад улсаар нь бүгдийг нь хэрэглэдэг бас юм төгт. За гэтэл оны сүүлчээр ялангуяа энэ 2000 гараад гарсан эхэнд шинэ фентанил гарч ирсэн. Энэ хятадас гарсан. Одоо түүхийн эдэн хятадас гэж хэлээд байгаа нь яг тэр ургамал нь биш. Хятад хонхоо гэж гарсан байна да. Хонхоогийн герой гэдэг угаасаа. Хятад тэрийг фентанилийг тэр таблет байдаг нь байдсан онуудаг байдсан юм уу тэрийг цагаан нутаг аваад дээр нь Акимент тавагаш тэгтэй тэр өдөр фентанил цагаан нутаг жоодно. Дээр нь хероин нэмсэн байна. Икэрч ерөөсөн үндсэндээ хатан гэж байгаа байхгүй. Тэгээд фентанил нэр нь хэвээрээ. Ингээд нэр нь хэвээрээ явахтай зэрэг ерөөсөө эмчийн заавартай эмчийн рецепттэй зөвшөөрөлтэй өөрөлд. Зөвшөөрөлтэй фентанил гэдэг юмар л ингээд тарцсан байна. Тэгэд энийг дэлхийд даяараа мэднэ. Тэр хэрэгэлдэх хүмүүс мэднэ. Хятадын цагаан нэртэй манарч та очиж цаал гэсэн юм шиг лээ. Fresh old гэдэг тэгж орчлол. Fresh old гэдэг чинь та fresh old яг орчуулгаараа бол тийм л юм байл шүү дээ. China fresh old гэхээр Оросд fresh га. Тэр ялангуяа Оросд хамгийн их тархсан бүрээд тэр зөөрөө их тархсан байлээ. За энэ яагаад тэгээд хортой шинж нэгсээ явчих вэ гэхээр энэ чинь фентанилд тэр опиум ийм л опиумын дооз чи хэмжээтэй байдаг. Тэг 1.5 мг-аас ахиул тэгэл үнэтэй хор олоо явчихдаг. Морфин 2 гэж бодлоо. Чүхэн дооз байдаг байхгүй. Тэгтэл мэдээ алдуулаад байдаг. Мэдрэлийн мэдрэхгүй болчихж байгаа юм. Энэний процессыг хэлэхэд ойлгохгүй л даа. Тэрийг татхаар байдэм өндөртгөр байдэм уухтай зэрэг яах вэ гэхээр тэр өвдөлт өрөвсөл байгаад байдаг. Одоо ясны хурцсан уу гэдээ ясны эргээд эвлэхгүй ш. Ясны хурлаас болоод мэдрэлт нь айхтар том зохилт өгөөд тэгээд тэр рецептор гэж би нэг зөндөө хэлдэг. Рецептор эсвэл үед би босго гэж орчуулдаг. Босго. Яг тэр босгоноос давчих гэдэг. Давчих юм бол өвдөлтийн шок дороо цаашаа баяртай ш. Тэр өвдөлтийн шоконд оруулахгүй Орс ёо Германод апком гэж орчуулсан байлээ. Пункт апком гэдэг чинь яг тэр цэгийг хэлээд байгаа байхгүй гренц гэж байна. Фреш гренц гэж бичсэн байна. Шмерц гренц гэж бичсэн байна. Тэгэхээр яг тэр цэг одоо яг рецептор байхгүй. Яг тэр рецепторыг давах юм бол эсвэл өхөн эсвэл шоконд оруулах юм хэмлэх болно гэдэг юм байна. За тэрийг л одоо босго гэж ингэж хэлээл байгаа л да би. Тэгээ тэр босгыг л давуулчихгүй бол хэрэглэх байхгүй морфин өндөр дооцын данэл энэ юм уу тийч нэ. Тэгээ энэ чинь яг хатуу юм л даа л хэрэглэх л дээ. Тэгэл тэрний дооц гэдэг. За тэгээд энэ дооц та энэ хэмжээд энэ хатуу хяналтан дээр яг героин нэмэт ингэж дэлхээр тарч байгаа. Америкийн нэгэн улсдлыг тарсан байна. Европт болохоор байхгүй. Тэгээ хоцрогдсонгүй орнуудад Ази Африкийн орнууд, Өмнөд Азийн орнуудад маш их тархсан байт юм байна. Яг яагаад гэж юм хэр нөгөө хероин нэмэт, Даниэл дээр хероин нэмэт маш хямдан нэр химжээгээр худалдтдаг. Ап сүлжээ. Ийм нэг гарт орцсон. Тэгээд Америкт бол ерөөс нь тэрийг гэж үнцэнтэй допинг штэ. Америкт бол үндсэндээ хаттай цагааныг үзвэр уцтай болов хөөхт чамаг уцтай болов уцтай л авчдаг гэрээр авчираад өгдөг юм аа. Ийм л юм болц. Зүгээр ингийн болцсон. Эмчийн зөвшөөрөлтэй
гэтэл дооцыг хэн ч шалгахгүй л байхгүй өнөөдөр нь. Тэгэл Америкт ч нөгөө тэр төвөнд шалгаад гэнтхэн дооц нь хитцсэн байна. Дотор нь өөр бодис орцсон байна гэдэг нэ гэж илрүүлэл ирээдсэн чинь ханаагийн хероин гэсэн. Хатаныл ч хероин ордгоо байхгүй зөвхөн юм. Гэтэл очиад хероин оруулаад тэгээд ингээ үндсэндээ эмчийн зөвшөөрлөөр эмчийн рецептээр харт амьдсан. Эмчийн зөвшөөрлөөр доот хэрэглэж ял гэсэн ийм л болчихоо. Ийм юм л боллоо тэгээд нэг акцгээл Америкийн нэгдсэн улс. Нэг акцаар 900 саяыг хураасан гэж. Тэр бүм гэсэн үгтэй. Гэхдээ чи хичнээн акц явахгүй яаж хураах вэ? Чи айн шигтэй тарсан байгаа байхгүй юу? Үйлдвэрлэлт газар нь тодорхой олцоо хитдэн том концерн гэж тэмш. Мекс. Гэхдээ Мекс руу чи ямар ч аргаар орох. Тэр том том хэрэг метр барьцсан. Тэр ч хамаагүй шүү дээ. Биш. Оруулах арга нь тэднийг ч оруулах арга нарийн байгаа. Тэгээд эн чин зөвшөөрөлтөд эм гэж нэрлэгдэв. Хуурамч нь гэж хэч хэлж байгаагүй. Одоо бол тэгээ хуурамч нэгдсэн та одоо энтэй болох гэцэлд. Мэтэйж энэ бол маш их том хэмжээний өндөр хэмжээний төвцөл явагдах байх л гэж ойлгож байна. Яг гэвэл ийм төрлийн аймаг бизнес чинь дандаа томчуудын гартаа ижилдэг. Тэгвэл чирэс энийг ус дайн зарлж ээж л устгад байхтай бодвол гэдэг ч л бодчих. За нэг юм. Энэ хурамчмын бизнес бол хөгжил буурай улс орнуудад ер нь ихэвчлэн өргөн хүрээтэй тархсан байдгийн болов гэж харагддаг. Тэгэхээр манай улсын хувьд өвчин намдах эмний хэрэглээ өндөртэй улс орнуудын тоонд орох болов гэж боддгийг. Яагаад тэгэхээр өнөөдөр бид дурын эмийн сандаа ороод ямар нэгэн өвчин намдах эмний нэр хэлэхэд надаас ямар нэгэн байдлаар эмчийн одоо зөвшөөрлийн рецепт нэхгүүгээр надаа өвчин намдах эмийг бол худалдаалдаг тийм ээ. Тэгэхээр бид өмнөх дугаартаа бас ярьж исэн бүх өвчин намдах эминд тодорхой хэмжээгээр одоо бидний өнөөдөр яриад байгаа энэ цагаан утаг одоо хар тамхины холц байдгаа гэж тийм учраас одоо мэдрэлт нөлөөлж хормхон хугацаанд хүний өвдөлт өвчин намддаг гэж тэр өрний хурамч өвчин намдах эмийг удаан хугацаанд хэрэглэвэл за хүний дотор эрхтэн за мэдрэл сэтгэхүйд ер нь ямар өөрчлөлтийг бий болгодог вэ? Тэгээ ча энэний араас чи хоёр том бүлэг асуудал гарч ирж байна л да. Тэгээ хүний биед ямар нөлөө үзүүлэх үе яах вэ хүү царинах уу? Энэ асуудлаа дараа нь тийм юм татаад яваа залуусыг гаднаас нь хараад мэдэх боломж байгаа юу? Танихдах уу гэдэг ийм том асуудал гарч ирж байгаа байхгүй эцэгчүүд юм. Нууш гэдэг чинь дээд зэргээр нь хэд шилэхгүй шүү. А эцэгчүүд мэддэг байхгүй тэр. Тэгэхээр мэдэх тийм шинж байна уу? Гаднаас нь хараад мэдэх шинж байна уу? Гэхдээ байгаа. Энийг л одоо өнөөдөр болно хэлий гэж бодцдаг цаг амжихны үе. За, фентанил уусан хөөхтүүд залуучууд ямар шинж тэмдэг илэрхвэ гэхээр эхлээл тарих мэдрэл. Тэгэхээр тоо мэдрэлийн системийг бол хөгчөөдөг, унтуулдаг биш. Хөгчөөдөг байхгүй юу? Ингээ эцэгчүүлчдэг. Дофамин гэдэг тийм нэг ад шаргалын таван дархлаа дотор орсон нэг нь байж дээ. Маш их эрчим, маш их хүч. Маш их энэ тийм юм гаргаж ирээд эфорт ордог байхгүй. Эфор гэж би зөндөө юмс. Хагас халдварт. Хагас халдварт орчдөг байхгүй. Ахин хоогоод ирэхээр тэгэхээр одоо бөхөр бодоход амар хүчтэй болол таарал дотлоо ер усыг хөдөлгөө хийгээл ингээл хэлж байгаа. Ер санд шахахгүй шүү дээ. Санд шахахгүй байли. Байхгүй шүү дээ гэж би ямар мэдв. Тэгэхээр энэ сая энэ юмнуудыг уншаад авч ерөөсөө амтшгүй л шинжтэй бүгд байл шүү. Тэгэхээр хагас галзуурлалд ордог. А бусад биологийн эрхтүүдийн болохоор мэдрэлийн энэ сэргээгээд биологийн эрхтүүдийг болохоор унтаа байдалд оруулчихдаг. Ийм аюултай. Ерөөсөө ийм аюулт. Судсныг өрүүлцэх хөдөлгөөнийг багасгах чинь а дараагийн систем амьсгалын замын системийг амьсгалын хөрүүлсэх булчингууд эгээ сааруулчин тэгээд гэтэс авторыг болохоор бас хөрүүлсэх хөдөлгөөнөөс сааруулчаар ерөөсөө идсэн хоол нь явахгүй цаашаа явахгүй болохоор юм идэхгүй болно юм идэхгүй болохоор турна тураал дарна ер нь л тураал байдаг гаднаас нь арах гэдэг дээр би цаг алдвал тэр нүрийн хэлбэр галбар нүд бүгд байл. За дараагийн систем болох тань зэрэг тэр доошогоо явна шүү дээ. Нэг урлогийн систем байж байгаа. Нэг чалах малх гэдэг бүгд алах болно. Ямар ч үр дүн байхгүй.
ямар нөлөө байхгүй ийм болчихно. Тэгэл том том зүрх судасны систем учраас нөгөө зүрхний чинь кристалл хөдөлгөөнийг сар мчлуулаа хийж байгаа чинь. Цусны эргэлт мудаал дархлаа байхгүй бол ингээл хэлт. Тэгэл унтахаа байдлаа унтахтаа хаачмаагүй гинт төлчлээл тэрнэ. Тэгэл хаачмаагүй өгөрөл нойроо барьж чадахгүй шв. Нойроо барьдаг эрцвтөрийн хагаа хийж чадах яад нойроо барих юм. Гудамжинд нь гудамжинд шатан дээр бол шатан энэ тэн давчаан дээр бол давчаан дээр хохирал унтчих. Ийм байдалд хүрдэг ийм систем рүү давталдаг ийм таван том систем рүү давталчих жан. Тэгэхээр маш аюултай байхгүй юу? Яг энэ таван том систем рүү давталдаг байдлын эрдэмтэд юу гэж үзэж байна гэхээр системийн үйлчлэгээ байхгүй болоод фентанил өөрөө тэр опен юу тэр хероин фентанил тэр хятадын цагаан бол бүх үдрлэгийг гартаа авдаг. Тэгэхээр тариф толгой эрүүл ажиллах гэж ямар ч өөр юм байхгүй зөвхөн хар тамхи допинг шиг. Тэр хүний өмнөөс шийдэж тахна шүү. Тэгэхээр чи ярай навцалдаагүй утга байхгүй өнгөн хэлбэрийн цаатлын хүний гүн сэтгэлээ яриа шүүч байхгүй. Тэгэхээр тэр эфор састай яа чи эфор байдал чил өөрөө өдөртэй гэж байгаа мэдрэлийг гэхэд а гитс дотор систем гэхээр зөвхөн фентанил өдөртнө. Тэрс гитс дотор биологийн систем байхгүй. Тэр оригинал тэр өөрийн натурал тэр системийн үйл ажиллагаа байхгүй. Зөвхөн тэрний гарт орчихо. Ингэхдээ зэрэг трийгэ татахгүй л бол трийгэ хэрэглэхгүй л бол трийгэ уухгүй л бол нөгөө тэр систем байхгүй болчихсон юм чинь систем эргэж иртэл хугацаа байна. Будан тэгэхэд тэр юмнууд нь хямралд ороод гарцаагүй эргэл дахиад хэрэглэхээс өөр аргагүй болдог байхгүй юу? А германод нэг гон хайдгтээ. Одоо манайх юмтэй хамаарвал дасал аргагүй байл юугаараа л ойлгом тэрүүгээр ойлгоцгоо. Тэргүүгээр л байж чадахгүй болчтой. Ийм аюултай. Төхөөс гэдэм байлээ манайх янз янзаар л нэрлэдэм байлээ. Тэгээ тэрийг бүр ингээд олон төмний донд ингээд цоорхол маяг гэдэг ухуулга явцсан. Ямар ч хар тамхи биш шүү дээ. Эм шүү дээ. Эм чи зөвшөөрөлтэй байдгийн шүү дээ. Ингээд ээлтрэй ухуулга бол маш хүчтэй. Маш том мөнгө хайж тэр ухуулгыг ингээд хийж байгаа. Ийм л юм байд юм байна. Тэгээд дэлгэрэнгүй ярих цаг бол бас олдох. Гарахгүй байл даа. Гол голд очлоо гэвэл маш том том нийтлэл дүгнэлт юм л гэдэг юм уу гаргаж байгаа байлээ. Тэр Америкт байгаа дүгн. За ингэж л хэлий та. Тэгээд тэр яаж эцэгчүүд яаж таних вэ гэдэг товчлолч цаг алдах нь үгүй. Яроос ийм байдалд орцсон байж магадгүй гэдээ одоо надад ирж байгаа энэ мэдээллүүдээр маш олон ээжүүд санаа зовх юм аа. Караванаа өгөөд ийм болчлоо. Тийм болчлоо. Энэ ямар өвчин тусч ба ийм байгаг үстэ миний хөө. Миний охин гэлийн гээ. Би бол дотроо мэдээд байгаа байхгүй тэр. Тэгэхээр тал хийдлээ танай бүгд хар тамхинд орчтыг гэлтэй биштэй гэж одоо. Тийм байхгүй шүү дээ. Залуучууд их цуглддаг, залуучуудтай найзлдаг, үерхдэг тэр олсуудын одоо яах хэрэгтэй, судлаад үзэх хэрэгтэй. Одоо манай ч нэг залуучуудын тэр ер усын шаардлага байдаг нэг залуучууд байгаа юм байна шүү дээ. Тэр нэг Украиныг дэмжиж гэдэг юм уу гэдэг өөрөөр янз янзын шаардлага гэж. Тэд нар ч яг тийм залуучууд байгаа байхгүй юу? Яг тэр Америкийн тэрэнд орцсон гол цөм гол эпицентр чи Америк байгаа байхгүй харин Америк өөрө тэр үүг тэнцэд гэлчлээ. За тэгээд тэд нар яаж тэдний ямар байдгаа гаднаас нь харахад ихэр нэг царай бол яг цаас шиг цай. Нэг тийм манай хөчөл ярьдагтаа өгөр цай чаар гэлдэг. Өгөр царайлж. Яг тийм нэг тийм сонин цагаан зүгээр нэг гоё натурал цагаан биш тийм нэг өгөртөө маягийн цагаан бол царай. Энэ бол гарцаа. Ягаад гэвэл хялгасан сүтсний эргэлтийг хаачиж байгаа. Миний төрөний хэлсний процессор. Гүрэлц хөдөлгөөн алгалчиж байгаа. Ийм. Хоёр. Нүдний тооцоо хөхөрнө. Хар биш. Хар бол дархлаа нэг байдгийг. Ингээд нэг чирнэл төрөгцөн чим хөх цэнхэр ч гэмээр юм уу? Тийм цайвар цэнхэр тийм толд нүдний цагт байгаа даавар ингээ гараад ирдэг. За дараагийн шинж тэмдэг ерөөсөө турна. Жин алтан. За дараагийн шинж тэмдэг тийм байгаагүй миний хөг охин гэдэг шиг тийм зочмог сонин
сонин чих юм оо соч одоо чих юм тийм ярэ ярин үгэн цөөрн гэдэг ийм шинжлэмдэг нь байд юм билээ тэр энгийн эцэг эхчүүд зориулсан зөвлөмж гэдэг дээр гарч ирсэн тийм нь байд юм билээ тэр товчгоо хэлчихэ за баярлаа тэгэхээр энэ дагийн дугаартаа бид хурамчмийн талаар үзэгчтэй мэдээллийг хүргэлээ за дараа дараагийн дугаарт ч гэсэн яг энэ хурамчмийн мэдээллийг үзэгч та бүхэндээ яг үргэлжлүүлэн сурлаар хүргэсээр байх болно тэгэхээр манайхан өвчин хамдаах хэмиг миний өвчин одоо өөртөө тохиолдож байгаа тулгараад байгаа тэр өвчин зовиороо мартахын тулд хэрэглэдэг. Гэхдээ бид өнөөдөр өвчин хамдаах хэмнд бас болгоомжтой хандах хэрэгтэй болж байна. За өвчин хамдаах хэмийг удаан хугацаанд хэрэглэх нь зүрх судас төв мэдрэлийн систем, за хоол боловсруулах систем сөргөр нөлөөлдөг ахнаа. Ингээд эрэх дугаараар эрэх болцъя. За баярлалаа. Тэгээд энэ өвчин хамдаах хэмийг бүлээр нь хэрэглэхгүй л байхын зөвлөдөө. Тэгэхээр гөр арга ядвал ядаж хадцыг нэг хэрэгчээ тэгээ дэвчгэл хэрэгтэй юм билээ тэгээ хүүхдүүдтэй бас багас тэгээ сурахч хэрэгтэй юм билээ тэгээ ялангуяа анилгийн тэр анилгийн группийн юмнууд үл ерөөс хэрэгж болохгүй тэр дотор ч л тэр фантани л яваад байгаа байхгүй опиумын ч героиний ч ялгаагүй л хард амьд шүү дээ тэгэхээр энэ юмнаас л эцэгчүүд бас та хамгийн их болохоочлох зүйл энэ юм байшгүй л гэдгийг өнөөдрийн нэвтрүүлгийн гол зориг мэдээ нэг гол ахлах юм л байна. За баярлалаа. За баярлалаа.